За эрхэм багшаас өнөөдөр сургалтаа холбоотойгт зүйл асууя. Өнөөдөр дадлагч нарт хөдөлмөрийн аюулгүй байдлын тухай сургалт явуулах гэж байна. Хөдөлмөрийн аюулгүй байдлын тухай сургалтын үүрэг ач холбогдол нь юу вэ? Манай үйлдвэрт мэрэгжлийн ажлын байрууд бий. Тэдгээрт бүгд нь өөр өөр осол аваар тохиолддог. Ослын гол их үүсвэрийг манай ажилчид бас тэр бүр мэддгүй л дээ. Түүнчлэн осол аваар хормын төдий тохиолдож болох бөгөөд үүнд буруу хариу үйлдэл үзүүлснээр урт хугацааны хор хөнөөл учруулж болцгүй одоо зарим ажилч маань ухамсарлагдггүй. Хөдөлмөрийн аюулгүй байдлын тэдгээр заавуушлахаа нь ажилчдыг аюулгүй ажиллагааны зөв хандлагад суралцахад түлхэц зөвх зорилготой. Зарим ажлын байран дээр ажил үүргийг гүйцэтгэхэд анхаарах ёстой эрхцүүн шаардлага байх бөгөөд үүнийг мэдж мөн бусад ажилчдад мэдэгдэх шаардлагатай байдаг. Би суралцагчдад голчлон эдгээр заавуушлагааг өгдөг. Залуу хүмүүс аливаад хянамгай биш айж имэх нь бага тул зарим зүйлийг мартаж орхитуулах нь би. Учир нь тэдэнд ажлын туршлага дутдаг. Хөдөлмөрийн аюулгүй байдлын тухай сургалтыг та тогтмол явуулдаг уу? Яахов мэрэгжлийн боловсролын сургуулиас хүмүүс манай үйлдвэр дээр ирэхэд бид анхны товч заавуушлагааг нь өгдөг. Бид ямар нэг осол гарлаа гэхэд яах ёстой, хэнд хандах, юуг анхаарах ёстой гэд компаниудад гарц болшгүй ослын их сурвалжийн тухай ярьдаг. Мөн бид хөдөлмөрийн аюулгүй байдлын талаар тогтмол сургалт явуулдаг. Энэ нь сард нэг удаа болдог уу, заримдаа онцгой сэдвэр явагдана. Манай ажилчдын хувьд ямар нэг ажил хийхдээ заавал заавуушлага авах ёстой тодорхой дүрм журмууд байдаг. Мэдээж дадлагжуулагч маань тодорхой нэг машин дээр ажиллах эсвэл шин тоног төхөөрөмж дээр ажиллахад юуг анхаарах ёстой талаарх заавуушлага байдаг. Бид тухай бүрд энэ машин дээр ажиллаж байсан бөгөөд заавуушлага өгч болохын тулд гарын үсэг зурулдаг. Таны хувьд хөдөлмөрийн аюулгүй байдлын тухай сургалт явуулахад ямар асуудал нь чухал вэ? За, иймэрхүү сэдвийн үед ялангуяа хууль дүрэм яриад хилмигц хүмүүс амархан залхаж уйддаг. Тиймээс суралцагчдыг сургалтанд идэвхтэй оролцуулж тэдний анхаарлыг нь татахын тулд асуулт хариулт явуулах, за эсэргүүцэх, мэтгэлзэх зэрэг идэвхтэй үйл ажиллагаа зохион байгуулахыг хичээдэг. Заримдаа суралцагчдаар ямар нэгэн зүйлийг өөрсдөөр нь хийлгдэг. Жишээ нь хамгаалах хэрэгслийг суйрлуулах ч юм уу, тэ. Хамгийн гол нь суралцагчтай байнга харилцаж энгийн ойлгомжтой хэлээр ярилцах хэрэгтэй. Танай үйлдвэрт хөдөлмөрийн аюулгүй байдлын сургалтын үйл явц хэрхэн өргөндөг вэ? Тэднийг анхааралтай сонсох нь хамгийн чухал. Өөрөөр хэлбэл хориглохоо багасгаж харин дүрм журмуудыг дахахын ач холбогдлыг мэдрүүлж хумсруулах гэсэн үг ихэдөө. Учир нь тэд үүнийг хожим нь өөрсдөө хэрэгжүүлэх ёстой хүмүүс. Бас хитэх хийсвэр биш, бодиттой байх хэрэгтэй. Шаардлагатай үед нийтээрээ дагаж мөрдөх ёстой дүрмүүдийг боловсруулж, ажлын үеэр үүнийг анхаарч дагаж мөрдөх нь чухал. Мэдээч хэрэг би өөрөө үлгэр жишээ байх ёстой. Хөдөлмөрийн аюулгүй байдлын тухай хууль гэж байдаг. Үүнтэй уялдуулаад маш олон дүрм журмууд байдаг. Та энэ бүх дүрм журмуудыг бүгд мэдэх үү? Гэхдээ ерөнхийдөө бол би бүгдийг нь бол мэдэхгүй. Тиймээс бэлдэх шаардлагатай. Нэг удаа бүгдийг нь сайн уншиж чухал асуултыг багцлан богино хэмжээний танилцуулга хийх эсвэл тохирох зураг бичлэгүүдийг хайж олох ч юм уу. Тэгээд бэлтгэх хугацаанд ихэвчлэн би өөрөө давхар суралцдаг бөгөөд үргэлж мэдлэгээ сэргээгээд явдаг. Үйлдвэрийн талбай дээр гардаг ослын тоог бууруулахын тулд сургалтын аргыг төлхөө хэрэгэлдэг байна. Тэгээд өнөөдрийн энэ сургалтын зорилго нь зөвхөн энэний нэг хэсэг гэж ойлгож байна. Тэгээд танд бол энэ сургалтаа амжилттай явуулах амжилт хүсье. За, баярлалаа. Тэгээд өнөөдөр бид ослын үед авах арга хэмжээний талаар хэлэлцэх болно. За, өглөөний мэнд хүүхдүүдээ. Сайхан амарсан уу? За, өнөөдөр бүгдээрээ ажиллаа эхлэхээс өмнө аюулгүй ажиллагааны бас нэгэн чухал сэдв болох ослын үед авах арга хэмжээ сэдвийн талаар ярилцах болно. За, та бүхэн манай байгууллагад ирээд тодорхой хэмжээний хугацаа өнгөрлөө. Энэ хугацаанд манай үйлдвэрлэлээр ямар нэгэн осол аваар гараагүй. Энэ бол маш сайн хэрэг. Гэхдээ ямар нэгэн гинтийн осол аваар гарсан тохиолдолд хурдан зөв арга хэмжээ авахын тулд бид нар суралцах ёстой. Энэ нь цаашлаад хүний амьнаас аврах маш том давуу талтай болно. Ер нь осол аваар гэдэг чинь гинтийн санамсаргүй байдлаар болдог тий. Хинэний болгоомжгүй үйлдэлээс болдог ч юм уу тий. За, ер нь та нарын бодлоор ямар осол аваар өртөж болж шүү байна? Тогонд цохолох.
За өөр? Ярва нэг өндөр зүйл дээрээс унах. Аа зөв. За тэгвэл анх цай юу гэж бодож байна? Цалхааны өдрөл гэмтлээс олж ямар нэг аюул гарч болчихгүй. За зөв. Та нарын хөлсөн бүх шинүүд зөв байна. Аа харин одоо та нар ямар нэгэн ослын газар хөдөлгөөнгөө хөвтөж байгаа нэгэн хүнийг олсон гэж төсөөлдөө. Яна багш бодсоо чаддаггүй ма. За багш нь ойлгож байна. Тэгтээ бид нар одоо иймэрхүү нөхцөл байдал дээр тухайн хүнд маш түргэн хугацаанд айж сандарлахгүйгээр анхны тусламжийг хүргэх ёстой байгаа тийм. Ямар нэгэн осол гарахад бид нар хамгийн түрүүнд ослын газар дээр очино. Харин дараа нь ав харах хэмжээний зөв дараал гэж байгаа. Бид нар бүгдээрээ өнөөдөр энэний тухай ярилцсан. За харин одоо та нар ослын үед юу хийх ёстой алхмуудыг одоо нэг нэгээр нэрлээд энэ цаасан дээр тэмдэглээрэй. За бүгд бичсэн үү? За. За эхнээсээ уншаад яваарай. Стас тусламж дуудах. Зөв. Төргөн дуудах. Аа болж байна. Амьд байгаа хэсгийг нь шалгана. Аа бас анхны тусламж үзүүлнэ. Аа. За. Эмхий машин ирэхийг хүлээх. За болж байна. За маш сайн байна. Тэгээд та нарын одоо хэлсэн алхмыг гэхдээ зөв дараалд нь хэдүүлээс оруулах хэрэгтэй байгаа тий. За багшлаа цаасаа хөө. За ерөнхийдөө бол та нарын хэлсэн санаандууд бол бүгд зөв. Гэхдээ энд бол дистара гэж байх хэвээр. Дээрээс нь бас нэмж оруулах бас нэг хідэн зүйлс байгаа. Гэхдээ анхны алхам нь бол хэдүүлээ бас орхисон байгаа юм байна. За би та нарын бичсэнийг хинээс нь хэлээ. Амьд эсхийн шалгана, анхны тусламж зүүүлнэ. Бусдаас тусламж дуудах. За дараагийнх нь эмнэлгийн машин эрхийг нь хүлээх, түргэн дуудах. За ерөнхийдөө бол та нар осол болсон газар яг юунаас болсныг нь бол мэдэхгүй байгаа тий. За ослын их сурулж буюу осол болсон шалтгаан нь бол тэр газараа бол байсаар байдаг тий. Тэгэхээр бид нар эхлээд энэ шалтгааныг арилгаж өөрсдийнхөө бас аюулгүй байдлыг хангах ёстой. Хамгийн нэгдүгээр алхам нь нөгөө хэдүүлээгийн энэ дээр орхидог алхам байсан шүү дээ. Нэгдүгээр алхам нь болохоор ослын шалтгааныг тогтоох болчиход байгаа байхгүй юу. Одоо жишээ нь тогон цохиулсан ч юм уу тий. Тиймэрхүү ослын үед бол бид нэгдүгээрт тэр тоног төхөөрөмжөө цахилгаан юунаас нь их усрээс нь салгах ч юм уу тий. Тэр аюулгүй байдлыг хангаад ослын газар өөр одоо хүн амьтан байгаа бол тэрийг нь холдуулах. За иймэрхүү бол арга хэмжээг авах нэ тий. За яг зөв. Нэгдүгээр алхам бол ослын шалтгааныг нь тогтоох байх нэ. За харин одоо хоёрдугаар алхам юу вэ? Одоо чихэн анхны тусламжаа үзүүлнэ. Анхны тусламж үзүүлнэ. Тэгвэл бид нар зөв анхны тусламж үзүүлэхээс өмнөх цаг хугацаа хорон бүч бүхэн бидэрт аяг үнтэй учраас бид нар бас яралтай тусламжийг бас дуудах ёстой байхгүй юу? Тэгтээ багшаа хөнгөн бэртэл байвал түргэн тусламж шаарлаггүй шүү дээ. За, чиний хэлж байгаа санаа бол зөв байна. Гэхдээ бид нар өөрсдөө шууд бие даагаад ингээд тусламж үзүүлэхээс илүүтэйгээр бусдаас бас дэмжлэг авах ёстой байхгүй юу? Одоо жишээ нь манай байгууллага дээр бол яг энийг хийхэд мэрэгсэн хүмүүс байгаа тий. За та нар тэр хүмүүсээс нэрлээч. Хабын ажилтан. Өөр байгууллагын эмч. За бас түргэн дуудаж бол. Тэгээд яах вэ? Утасныхан дугаар руу залгана. За энэ хүмүүстэй холбогдоход яах ёстой вэ? Хаанаас дугаарыг авах ёстой вэ? Дадлагын тэмдэгт дээр дугаар нь байна. За өшөө. Бас анхны тусламжи хайцсаны гадна тал дээр нь байдаг. Яг зөв. Манай байгууллагын хувьд бол мэдээж анхны тусламж үзүүлэх ажилтан за мөн хабын ажилтан байгаа тий холбогдох утаснууд нь энд байна. За дээрэс нэмээд түргэн тусламж 103-ыг бид нар бас дуудах хэрэгтэй байна тий. За утсаар түргэн тусламж дуудахад бас их учиртай байдаг. За бид нар бол тухайн ослын газрын нөхцөл байдлыг цаашаага утсаар мэдээлэл өгөхдөө бүрэн бус мэдээлэл өгөх магадaltaй байдаг. Тухайн тусламж үзүүлэгч аа хүн бас дутуу мэдээлэл авдаг. Тэрнээсээ болоод эрт тусламж үзүүлэх одоо багаж хэрэгслээ сахуулаад тий ийм дутмаг байх учраас бид нар утсаар ярихад бас тийм дараалын дагуу ярих хэрэгтэй байт юм аа. Яг энэ таван алхам дараалын дагуу бид нар утсаар ярьж ээж бүрэн мэдээлэл өгч чадах нэ тий. За нэгдүгээрт хаана болсон, ямар орчинд болсон бэ? Байрлал хэлэх хэрэгтэй юм байна. За хоёрдугаард юу болсон,
А тэр ослынхоо шалтгааныг нь хэлэх нь. Гуравт хэдэн хүн ослолд өртсөн бэ? Хүнийхээ тоог бид нар гаргаж өгнө. За дөрөвдүгээрт ямар гэмтэл авсан бэ? Ил харагдах те. А шарах сорив юу байдیں۔ Тэр гэмтлүүдээ цааш нь хэлэх нэ. А үүнийхээ дараагаар мэдээч тусламж үзүүлэх гэж байгаа нэмэлт асуулт асуулт гарч ирнэ. А бид нар уцаа тасалгүй энэ асуултанд нь харин хариулах замаар ерөөхдөө бол уцаараа бид нар тусламжаа дуудах нэ. За уцаар ярих дараалал дээр хэдүүлээ бүр дэлгэрэнгүй жишээ аваад ярилцъя те. За эхнийх нь хаан болсон ямар орчинд вэ? За энэ бол мэдээч тухайн төргийн тусламж маш хурдан ирүүлэх бид нар ёстой те. Тэр байрлал маш сайн тодорхой зааж өгнө. Тим одоо үйлдвэрийн, тим контейнерийн хажууд те ийм гихшээний. За хоёрдугаар талаараа юу болсон бэ те? Ослын шалтгаан. За ер нь бол ойлгомжтой бас шалтгаанууд байж болно. Өндөр одоо юу гэдгийг шонгийн модноос унсан ч юм уу те. Өндөр барилга дээрээс унсан, эсвэл тогн цохиулсан гих мэтчлэн. За энэ шалтгааныг нь хэлэх нэ. За гуравт болохоро хідэн хүн ослд өртсөн бэ? Одоо хоёр хүн байх юм бол те. Хоёр хүн байна. Гэдэг нь маш тодорхой хэлэх нь. За дөрөвт ямар гэмтэл авсан бэ гэж юм те. Одоо жишээ нь түлэгдэх юм уу те. Хөл гар нь хугуурсан. За шарах сорив төр тухайн гэмтлийг нь бол тухайн газар нь хараад бол хэлчихнэ. За тэгээд энэ үедээ бол бид нар маш таймнаар удаанаар ойлгомжтой хэлэх нэ. За тэгээд хамгийн сүүлд нь бол нэмэлт асуултыг хүлээнэ гэж байгаа. За энэ бол мэдээж тухайн тусламжаас нэмж тодруулах те хүний нэр ч юм уу те ямар нэг нэмэлтээр асуух асуултууд гарч ирнэ. Энд нь бид нар бол маш сайн тэнд нь хариулаад уцаа тасалгүй хүлээж яагаад хариулах нэ. За 3 дугаар алхам бол анхны тусламж үзүүлэх. За бид нар бол тусламжийн дуудлага өгсөн байгаа. За энэ хооронд бид нар цагаа алдахгүй анхны тусламжаа үзүүлэх ёстой. За анхны тусламжийг үзүүлэхдээ зарим хүмүүс айцтай байдаг, буруу хийчихв гэсэн айцтай байдаг. Ер нь тухайн ослын нөхцөл байдлаас шалтгаалаад үзүүлэх тусламж маань одоо өөр өөр байдаг тийм. Гэхдээ бид нар яг энийг дараагийн хичээлээр сургалтаар ярих болно. За ослд нэрвэгдсэн хүмүүс маань нэгдүгээрт ухаантай байгаа юу эсхийг нэгдүгээрт мэдэх нэ. Хоёрдугаарт ярьж чадж байгаа эсхийг бид нар шалгах нь тийм. А тэгээд тухайн хүн мэдээ шокнд орсон байгаа, гэмтдсэн байгаа. За энэ үед нь бид нэр тухайн хүнийг хүнтэйгээ ярилцаа тий сэтгэлийн дэм өгөөд тайвшруулах арга хэмжээг бас авах ёстой байхгүй юу? Одоо гэмтсэн хүнтэйг аль болох зогсолтгүй ярилцаа л тий. Дайжгүй байх. Одоо би чамд цусыг чинь тогтоох боолтыг чинь хийлээ. Инглээ тий. Ямар ч асуудалгүй гайгүй байна гэдэг ч юм уу тий. Ийм байдлаар тухайн хүнийг тайвшруулах нэ. Анхны тусламжийг үзүүлэхэд бид нар ослолцсон хүнийгээ дулаан хучлагаар очих тий шаардлагатай боолт анхны тусламжинд хэрэгтэй зүйлсийг бид нэр бас хэрэглэх ёстой байгаа. За тэгээд анхны тусламжийн булан маань ийм ногоон тэмдэглэгээр тэмдэглэгдсэн байдаг. За анхны тусламжийн хайрцаг маань ийм улаан тэмдэглэгтэй байгаа. За уг хайрцаг маань болохоор дотроо одоо тусламжийн хэрэгслүүд маань ингээд байж байгаа. За тэгээд уг хэрэгслийг бол хэдүүлээ дараагийнхаа хичээл дээр илүү дэлгэрэнгүй үзэх болно. За харин одоо багш нь үүнтэй холбогдуулаад та нарт нэг даалгаврыг өгье. За манай байгууллагын анхны тусламжийн булангууд хаан байрлаж байгаа вэ гэдэг байрлалыг нэг бүрчлэн тэмдэглээд эх 7 өдрийнхөө хичээлээр бүгдээрээ шалгуулцгаах уу. За анхны тусламжаа үзүүлчлээ. Харин дараагийн алхам нь юу вэ? Төргийн тусламж эрхийг хүлээнэ. Аяг зөв. Тусламж маань болохоор одоо юу гэдэг юм байгуулгын хаби ажилтан ч юм уу те эсвэл эмч за магадгүй төргийн тусламж 103-ын эмч нэрдэг ч юм уу те за ийм байдлаар тусламж маань ирнэ. Одоо энэ бидний одоо энэ элемент ингээд 1 2 3 нь улаан за 4 5 нь юм хөх байгааз за энэ яг ямар учиртай гэж бодож байна таад. За энэ өнгөөр ялгсан байгаа учир нь болохоор эхний 3 улааныг та өөрөө хийх нэ. За харин төргийн тусламж тусламжаар ирж байгаа хүмүүс маань одоо 4 5 цэнхрээр тэмдэглэсэйг нь хийх хэвгүй юу? Ерөөхдөө энэ 5 элементийг нийлүүлээд одоо энэ харагдж байгаа тий? Аврах гинжин хэлхээ гэж нэрлээд байгаа юм. Аврах гинжин хэлхээ. Яг энэ дарааллаар ингээд аврах ажиллагаа маань явагдах нь шүү дээ тий? За яагаад аврах гинжин хэлхээ гэж нэрлсэн болов? Алхам бүр нь хоорондоо хамааралтай болохоор гэсэн юм лөө.
За ерөнхийдөө инженеэр бол тэгж хэлж болно. За уг аврах гинжин хэлхээ маань одоо 5 үе шаттай явж байгаа шүү дээ, тэ. А өмнөх алхам дээрээ ерөнхийдөө тулгуурлан дараагийн алхам маань ингээд явагдаж байгаа. За энэ маань бол яг дистралийнхаа лагу явагдана. Ингээдж уг аврах гинжин хэлхээ маань бүрэн дүүрэн явагдаад тухайн хүндээ аврах ажиллагаа маань бүрэн дүүрэн явагдаж дуусах юм аа. Ослын үед тухайн газар дээр ирсэн хамгийн түрүүлж ирсэн хүн те хамгийн чухал шийдвэрлэх үүргийг гүйцэтгэх нь яагаад? За яагаад вэ гэхээр вэ штэ. Тухайн орчин нөхцөл ямар осол гарсан те тэр бүх зүйлийг мэдж байгаа ямар тусламж үзүүлэх үү те анхан шатны тусламж тэр бүх зүйлийг мэдж байгаагаараа тухайн хүн хамгийн шийдвэрлэх хүн байх юм аа. За бүгдээрээ энэ нөхцөл байдалтай холбогдуулаад нэг бяцхан тим жүжиглсэн тоглолт хийх үү? Тэгээ. За тэгье. А осолцсон хүний дүр тийм тоглох уу? За. За наашаа гараад. За ахсая юу осолдогчийн дүр тоглож байгаа тий? За энэ дээр хитч. Дээ шаарат. За таад наашаад өгч хөө. Ийшээ. За. Анхны тусламж үзүүлэгчээр хэн болох вэ? За би бол. За, за гэрэлхүү тэгвэл анхны тусламж үзүүлэгч болно. А та хоёр харин наана зогсож байгаад ерөөдөө сайн ажиглаад яг ямар хүү явц үйл явцаа бүгдийг нь ажиглаарай за. За, ингээ. За, нөхцөл нь болохоор ийм юм. За, гэрэлхүү ерөөдөө дадлаг сургуультаа тараад юу багжаа эскалатор руу аваачих гээд явж байгаа тий агуулх руугаа. За, яг тэр үед хүн баг явдаг юм болонд ухаангүй юм осолдогч хэвтэж байгаа. За яг тухайн осолдогчийн нөхцөл байдал нь болохоор ил харагдах шарах соривгүй, за мөн цус алдаагүй, гэхдээ амьсгатай байгаа. Химийн ямар нэгэн хорд утаанд хийнт хордоогүй, за мөн тогн цохиулаагүй. За ийм нөхцөл байдал дээр хэдүүлээ ажил жүжигсэн тоглолтоо үргэлжлүүлье за. За тэгээд чи нөө түрүүний үзсэнчлэн нөө дарааллын дагуу хийх үү те. За. Хөөе, сонсож байна уу? Хөөе, сонсож байна уу? Багш би нэг чирээд толдуулах уу эсвэл өргөө дүүр нэг чи яа. За, одоогийн байдлаар бол нэг тийг шаардлагагүй. Байна уу? Байна, байна. Энд нэг хүү ухаангүй өвтөж байна. Дуудлага өгсөн. За, та жоохон тайвширна уу? Та хаана байна? Агуулгын хажууд байна. За, та хаяга тодорхой хэлнэ үү? SMS компани 2-р гудамжнаас 100 метрийн зай цэнхэр контейнерийн хажууд байна. За, яг юу болсон талаа та надад хэлээч. Би сайн мэдэхгүй байна. Би сая л энэ үнийг харлаа. За, өөр гимцэн хүн байна уу? Байхгүй. За, наад хүн чи ярьж чадчихна уу? Үгүй, ухаангүй байна. Амьсгалж байна уу? Амьсгалж байна. За, гадны температур ямар байна? Хүйтэн байна. Биеийн температурын та үзтээ? Гайгүй байна. Та ганцаар байна уу? Тийм ээ. За, ойлгомжтой. Та одоо наад хүнээ хөдөлгөөнгүй хажуу байрал төвтүүлээд дулаан бүтээлгээр хучаарай. За, төргийн тусламж дуудсан байгаа утаггүй тань дээр очино. За, одоо чи юу хийж бодож байна? Одоо хөдөлгөөнгүй хажуу байрал төвтүүлээд тэгээд дулаан бүтээлэг олж бүтээгээд тэгээд ойр хавиар тусламж ирнэ бас дуудж болох хүмүүс рүү залгаж уцаар залгаж дуудна. За, жишээ нь одоо багш нь анхан шатны тусламжийн сургалтанд суулсан чинь над руу залгадаг юм уу те байж болно. За, өнөөдөр яг хөдөлгөөлөө хангалттай. Одоо бүгдээрээ суугаад энэ талаараа дүгнэлтээ ярилцъя. За, усаараа. За, хөдөлгөөлөө ерөөхдөө дүгнээд ярилцъя. За, гэрэлхүүгийн хувьд бол одоо эдгээр алхамуудаа ер нь бол мөрдөж ажиллаж чадв. Чадсан гэж үзэж байна. Ерөөхдөө бол орчны шинжилгээ хийж байгаа маш хянур байгаа нь ерөнхийдөө сайн анзаарчихсан. За, маш зөв. За, тэгэхээр ер нь бол энд үн дээр нэмээд уцаар ярих одоо дараалал гэж байгаа тий. Уцаар ярих дараалыг одоо энд гаргаад ирсэн байгаа. За, ерөнхийдөө сандарсан хүн болохоороо өөрөө дистрагаа алдуулаад юу асуухаа мэдэхгүй тий. Юу ярьж байгаагаа бас ойлгомжгүй байдал үүсдэг. Тийм болохоор энэ уцаар ярьж байгаа дараалыг яг мөрдөж явснаароо энэ бол маш том давуу талтай юм байна тий. За, хэдүүлээ дараагийнхаа хичээлээр анхны тусламжийн талаар дэлгэрэнгүй үзэх болно. За, өөр асуулт байна уу? За, цаашаа үргэлжлүүлье. Өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцож жүжигсэн тоглолтод оролцсон гэрэлхүү болон анх цаа яртаа баярлаа.
Ер нь ямарваа нэгэн осол аваар болохоро хин нэгний том жүргүү байдал мартамхай зан за аюулгүй ажиллагааны заавшлагаа зөрчснөөс болж гардаг. Энэ нь бидний амьдралын хувьд одоо маш том нөхөж болшгүй одоо гар завчирдаг маш аюултай зүйл шүү дээ тийм. Тийм болохоор та бүхэн маань энэ аюулгүй ажиллагаа бүх юм дор бүрнээ чанд сахиж энэ одоо ослоос урьдсан сэргийлэх ёстой байгаамаа. За хэрвээ ямар нэгэн байдлаар ийм осол аваар гарахад ямар арга хэмжээ авах гэдгээ та бүхэн өнөөдөр сурч чадлаа тийм. Одоо ингээд бүгдээрээ өнөөдрийнхөө сэдвийн дагуу аюулгүй ажиллагааны заавчлаган дээр гар үсгээ зураад бүгдээрээ дараагийн үйлдвэрийн даалгавар руу орё. Үйлдвэрлэлийн талбар дээр гардаг ослын таг бууруулахын тулд ухамсартайгаар хандах асуудал бол суралцагч туйлын чухал асуудлын нэг байдаг. Одоо дадлагчид бол үйлдвэрийн талбай дээр гараад энэ асуудлыг бодитоогоор мэдрэх нь туйлын чухал. Өнөөдрийн сургалтын гол зорилго нь бол түүн чиглэсэн үйл ажиллагаа байлаа. Цаашдаа бол одоо ослдогчид зүйл анхны төсөлмжийг оновчтойгоор үзүүлэх арга барил сурах нь бол үйлдвэрийн талбай дээр сургалтын гол зорилгын нэг. Энд бол суралцагчид дадлагчид ухамсартайгаар хандаж чанартай суралцах үйлдвэр дээр зохиолч гардаг ослооруудад ямар тусламж үзүүлэх, ямар арга үйл ажиллагаа хийх нь бол одоо тэр хүний өөрийнх нь одоо ажилдаа хандах хандлагаас шууд шалтгаалдаг юм а. Тийм учраас энэ сургалтын гол зорилго нь тэнцэгсэн байгаа. Залуу хүмүүсийг энэ үйл ажиллагаанд сурах нь бол одоо дадлагчлуулагч байгуулах, сургалтын байгуулах хоёрын хамтын ажиллагааны үр дүнд хэрэгжих нэг бодиттой үйл явц гэж тооцож байна. Ийм учраас одоо энэ залуучуудаа ослдогчид үзүүлэх хангалттай сургалтыг чанартай өрөвтэйлдэг үзүүлдэг ийм сургалтын суралцаасаа гэж найдаж байна. Энэ сургалтын үр дүн гарнаа байх гэж итгэж байна.